За тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгч бол энэ удаа 6 жилийн бүр их сонгогдсон байгаа. Тэгэхээр мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтийг хэрхэн бид нар хянах боломжтой вэ гэх юм бол за хамгийн нэгдүгээрт бол Монгол улсын ерөнхийлөгчийн мөрийн хөтөлбөр маань өөрөө бүрэн эрх болон Монгол улсын хөгжлийн бодлого үндсэн хууль болон төсвийн хууль зэрэгт бол нийцснээр бол батлагдсан байгаа. Тэгэхээр энэ бол аудитор шалгагдсан гэсэн үг. Тэгэхээр хэрэгжих боломжтой гэж ойлгож болно. За тэгэхээр ерөнхийлөгч маань бол бүрэн эрхийнхаа хүрээнд бол бүрэн эрхийнхаа хүрээнд хууль санаачлагтай яг эрхүүдийн хүрээнд хууль санаачлах хэрэгтэй байгаа. За мөн зарлиг захирамж хориг тавих ийм эрхүүдтэй байгаа. Тэгэхээр мөрийн хөтөлбөр дээр ингээд нарийн анализ хийгээд харах юм бол ихэнх хэрэгжих ёстой тэр амлалтууд нь бол хөтөлбөр аян тийм ээ зарлиг захирамжийн хүрээнд бол хэрэгжих бол боломжтой байгаа. Тэгэхээр ялангуяа тэр залуучууд эмэгтэйчүүд зориулсан тэр амлалтууд бол 3 дахь бүлэгт бол байгаа хөгжил дэвшил гэсэн хэсэг. Тэгэхээр тэнцээ бол жишээлх юм бол маш олон хөтөлбөрүүдийг маш олон аянуудыг бол амлалт бол өгсөн байгаа. Та бүхэн бол харж олон. Жишээлбэл 21-р зууны залуучууд 2100 оюутан гэдэг ч юм уу те. За энэ бол хөтөлбөр болж хэрэгжүүлэх гэдэг ч юм уу. Тэгэхээр хэрхэн тэр амлалтуудыг хэрэгжиж байгааг хяналт тавьж хэрэгжил нь тийм ээ анхаарах боломж бол иргэдэд байдаг вэ гэхээр ерөнхийлөгчийн тамгын газраас тухайн жил бүр хийж байгаа гүйцэтгэх ажлынх нь тайлан эсвэл хийгдэх ажлынх нь тийм ээ мэдээллүүдээр бол бид нар бол хяналт тавьж болдог гэсэн. Энээрээ бол тухайн ерөнхийлөгчийн мөрийн хөтөлбөрийн хэрэгжилт ямар хугацаанд хэрэгжих юм бэ? 6 жилийн туршид аль ажлуудыгаа хуваарлалт хийгдсэн байна гэдэг бол харах бол боломжтой байдаг гэсэн. Тэгэхээр бол бид нар хамгийн түрүүнд бол ерөнхийлөгчийн тамгын газрын үйл ажиллагаатай бол нягт холбоотой тийм ээ. Тэнд бол хяналт тавьж ажиллах юм бол мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтийг бол харах боломжтой гэсэн. Мөн ерөнхийлөгчийн зарлиг захирамжийг тийм ээ. За тэгэхээр мөн гендер гэдэг чинь эмэгтэйчүүдтэй холбоотой юм амлалтууд ямар амлалтууд мөрийн хөтөлбөр дотор байна гэх юм бол гендерийн хэвшмэл ойлголтоос салах гэдэг ч юм уу те. Энэ ерөнхий шинжтэй амлалт байсан. Хөтөлбөрийг харах юм бол ажлын байран дээр гэдэг юм уу эсвэл ерөнхийдөө ЭБС-ийн төвшин гэдэг юм уу те хөтөлбөр аяны хүрээнд л хэрэгжих боломжтой тийм амлалт бол харагдсан гэсэн.